Адаа боо томруулд өгчт. Боо томруулд. Аа. Яал нөө боо томруулд. Чи яг тэнийг ярьдаг хөхтэй тэр аптекас юу аваад чи. Оо тэр дан болоо штий. Тэрийг өгөтэй. Ба. Зогно. Тэнийг ярьдаг хөхтэй чи. Хөөлгөх чи яач юм. Боо томруулд дан хоёрын яа. Боо биш борц гэж тэнийг Эртхөөл мэрэгч их байд сус тийхүү чигцлэг. Оо, тоо. Оо, тоо. Оо, тоо. Оо, тоо.